Гадаад гадах гэм тэргээс утсан сэргийлэх, мал махны гарал үүслийн бичлэгээ, түүний олголтод тавих хяналт хэлэлцүүлгийг одоо дүүргийн гэм тэргээс урьдчилан сэргийлэх зөвлөлөөс цагдаагийн нийгмийн байгууллагатай хамтраад одоо дэд зөвлөл энэ чиглэлээр одоо малчид болон аж ахуйн нэгж энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа нүүдлийн үйлчлэгтэй хамтран энэ хэлэлцүүлгийг зохион байгуулж байна. За, энэ хэлэлцүүлгээр одоо малын хулгайн гэм тэрэгтэй тэмцэх, түүнээс урьдчилан сэргийлэх, таслан зогсоох чиглэлээр одоо хэлэлцүүлгийг зохион байгуулж байна. Дүүрэгт ер нь малын хулгайн гэмт хэрэг хэр их гардаг вэ? За, Маларх дүүргийн нутаг дэвсгэрийн хэмжээнд одоо нийт одоо хулгайн гэмт хэргийн 10 орчим хувийг одоо малын хулгайн гэмт хэрэг одоо өнөөгийн нөхцөл байдалд бол гарч байна. За, энэ гэмт хэрэгт гарсан гэмт хэрэгтэй тэмцэхээр одоо Налларх дүүргийн цагдаагийн хэлтэс болон гэмт тэргээс урьдчилан сэргийлэх зөвлөлөөс одоо цайз хэсэгчилсэн одоо олон нэгдсэн арга хэмжээнүүдийг одоо удаалаараа зохион байгуулж байна. За, мөн одоо малын малчидтай одоо сая энэ хэлэлцүүлгээр малчидтай хамтран ажиллах одоо иргэдийн төлөөлөл, малын хулгайн гэмт тэрэгтэй тэмцдэг иргэдийн ажилуулах, түүнийг одоо хэрхэн одоо урамшуулах талаар бас ярилцаж хэлэлцлээ.